Dostatečně. Já jsem byl intrigant, já o tená. Dejku se dá munu. Mumumumumum, pty se to tady, co je? Pano. Dejku se tady, no. Ty mě tím dejku se tím, bejte.
За би хээ хээ хандарцсан биз дээ чи. Эй, наа чи биш үстэ хат байна. Эй. Бэксэн заа. Эй, наа чи хат биш дээ. Тэ. Хоп хоп ё. Back, яг зовхороож байгаа ша араар нь ажилла.
Тэгээд хэл тэгш орлого өгсөл. Тийм, шарал тахсан. Хатаас аваад авчихсан.